зөвлөгөөнөөс бол одоо миний өмнө Монголын мэдээ сугийн сэтгүүлч үүлэн солонго төрийн ордноос шууд холбогдож мэдээллийг бол хүргэсэн байгаа. Малчтын зөвлөгөөнд нийт 830 гаруй одоо малчин болон оролцож бас яг энэ улсын хурал дээр хилцэгдэж байгаа хуулийн өмнө малчтын өмнө тулгамдж байгаа ямар асуудлууд байна гэдэг тодорхой мэдээллийг бол хүргэсэн байгаа. Тэгэхээр бид яг төрийн зүгээс одоо мал аж ахуйн салбар тэр дундаа мал аж ахуйн таваарлаг байдлыг нэмэгдүүлэх чиглэлд юу хийж байна вэ? Ямар бодлого баримталж байна вэ гэдэг тодорхой мэдээллүүдийг хүргэхээр хүнсгүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны бодлого төлөвлөлтийн газрын дарга энэ хамрыг ураад байна. Тэгэхээр яг хоёр гол хуулийг бол бас улсын хурал дээр хилцэж байна. Яг энэ үед малчны чуулганыг зохион байгуулснараа ямар үр дүн хүлээж байна та? За өнөөдөр Монгол Улсын засгийн газар хүнсгүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас одоо бэлгийн толлын одоо зуны тэргуун сарын шинэ нэгний бэлэг сайхан өдөр Монгол Улсын малчтын зөвлөгөөн 2017 арга хэмжээг бол зохион байгуулж байгаа. За энэ арга хэмжээнд 21 аймаг нийслэл одоо бүх сумдын одоо малчтын төлөөлөл болсон 830 гаруй одоо төлөөлөгч оролцож чуулж байна. За энэ чуулганы хамгийн одоо уулзалт зөвлөгөөний хамгийн гол одоо ач холбогдол бол Монгол Улсын их хурал дээр одоо яг эд хилцэгдэж байгаа. Одоо мал аж ахуйн салбарын хоёр гол хууль болох мал амтны эрүүл мэндийн тухай хууль, малын генетик нөөцийн тухай хуулийн одоо төслийн хилцүүлгүүд явагдаж байгаа зохион байгуулагдж байгаараа бас ихээхэн онцлог. За өдөөс хойш арга хэмжээндээр бол яг энэ хоёр хуулийн сэдвээр бол манай малчтын төлөөлөл одоо хоёр хуваагдсан одоо яг одоо хилцүүлгийн одоо үйл ажиллагаанд бол улсын их хурлын гишүүд холбогдох одоо энэ хууль дээр ажиллаж байгаа ажлын хэсэгтэй бол хилцүүлэг зохион байгуулалтаар ажиллаж байгаа гэсэн. Тэгэхээр Монгол улс бол 62 сая толгой малтай гэдэг. Гэтэл экспортын хувьд бол бараг тэг гэж болно гэж зарим хүмүүс шүүмжилдэг л дээ. Тэгэхээр малын гол түүхий эдүүдээ экспортод гаргахын тулд энэ хоёр хууль бол их чухал ач холбогдолтой юм шиг санагдаж байна. Яагаад гэвэл Монгол мал эрүүл ахуйн шаардлага хангахгүй байна гэдэг дэлхийн зах дээр бол гарч чадахгүй шүү дээ. Тэгэхээр эрүүл ахуйн тухай хуулиар яг ямар асуудлуудыг зохицуулсан бэ? Ялангуяа малчид руу чиглэсэн те малчид өөрсдөө хариуцлага хүлээдэг одоо тэр эдийн засгийн үр өгөөжийг нь хүртдэг тэр боломжийг нь яаж нэмж байгаа? Хоёр гол хуулиар бол маш чухал олон харилцаануудыг зохицуулна гэж тооцож байгаа. Өнөөдрийн зөвлөлт хуулцтын бол Монгол Улсын ерөнхий сайд Эрдэнэт өгүүлсэн. За мөн одоо салбарын сайдын одоо яг өнөөдрийн одоо мал аж ахуйн салбарын өнөөгийн байдал цаашдын зорилт зүйдээр бас өсөлттэй хөнгөн үйлдвэрийн сайд сэргэлэн бас илтгэл тавьсан. Эдгээр одоо илтгэлүүд одоо засгийн газар болон одоо яамнаас барьж байгаа гол одоо бодлогын асуудлын хувьд бол эхний ээлжинд хоёр хуулийн асуудал байгаа. За мал амтны эрүүл мэндийн тухай хуулиар бол бид нар одоо үнэхээр одоо энэ Монгол улсын одоо мал аж ахуйн салбарт нүүрлээд байгаа энэ гоцолдурт өвчнөхийн асуудлыг ямар стратеги одоо төлөвлөлтийг барьж одоо бид нар ажиллахын одоо улс нь юугаар хариуцахын аймаг орон нутаг хувь малчин юугаар хариуцахын гэдэг тодорхой хариуцлагын асуудлуудыг бол тодорхой болгож өгч байгаа. За энэ үйл ажиллагаанд одоо зориулагдсан төрийн одоо цагиргааны болон төрийн үйлчилгээний тогтолцооны асуудлуудыг бас бид нар нарийн зохицуулж өгч байгаа. За үүрэг хариуцлага малчтын одоо хүлээх үүрэг хариуцлагыг бас тодорхой одоо зааж өгч байгаа. За малын генетик нөөцийн тухай хуулийн дээр бол мөн одоо малын бүртгэлийн асуудлууд за энэ одоо мал үржлийн ажиллагааг одоо энэ замраагүй одоо зохион байгуулж байгаа энэ үйл ажиллагааг бол бас тодорхой хэмжээгээр зохицуулсан харилцаануудыг одоо үнэхээр заавал зохиомжтой хийлтүүлдэг. За хийлтүүлэгчийг бол заавал одоо үржлийн нэгжийн одоо зөвшөөрлөлтөөр одоо малчт маань одоо яах за бүртгүүлэхтэй. За яг нөгөө малын бүртгэлийн асуудлаас малчт руу чиглэсэн үүргэжүүлсэн заалтууд гэх мэт. За тэгээ мөн одоо хариуцлагын асуудлуудыг бас тодорхой оруулсан байна. Тэгэхээр бол бүтцийн болоо бүтц тогтолцооны өөрчлөлт мөн одоо яг хариуцлагын үүргэжүүлсэн одоо ийм хоёр чухал хууль хэлцэж байна. Өвчнөгүй бүсийг бас тогтоож байгаа гэж ойлгосон. Ер нь бол одоо зүүн аймагуд руу их шүлхий ч юм уу малын халдвар төвчин гардаг. Баруун тал руугаа гайгүй гэл ингээл ярьдаг л да. Тэгэхээр яг тэр асуудал тодорхой болсон яаж үүсчихсэн бэ? Хүнсгүдэн аж ахуйн үйлдвэрийн сайд сэргэлэн бол хоёр хөршүүгээ бол хоёр хөршийн хөдөө аж ахуйн сайд нартай бол уулзалт хийсэн. За саяхан бол бас бүгд найрамд хятад улсын хөдөө аж ахуйн сайдтай уулзсан. Энэ үеэр яг энэ малын одоо эрүүл мэндийн асуудал, малын эрүүл бүсийн одоо баталгаажуулалтын асуудал бол тодорхой чиглэлээр хамтарч ажиллая. За үнэхээр одоо төвийн бүсгээ хуучин баруун бүсд маань одоо эрүүл гэж жагаад одоо богомолын мэлзэн өвчин гарсан. Тэгээ энэ маань бол хаагдсан. Тийм учраас энэ хоёр талын экспертүүдийг бол ойрхон ажилуулъя. Тэгээ энэ мал амтны эрүүл мэндийн тухай хуулиараа бид нар бол тодорхой бүс нөтрүүдийг одоо эрүүл гэж баталгаажуулнаа. Энэ нь бол нөгөө дэлхийн одоо
мал амтны эрүүл мэндийн байгууллагаас гаргаж байгаа зөвлөм шаардлагынхаа хүрээнд Монгол улс ерөнхийдөө мал эмнэлгийн тогтолцоонд одоо босоо тогтолцоонд очиод өнөхөр малын ерөнхий эмчтэй болох юм бол энэ одоо бүс нутгуудыг яаж одоо баталгаажуулах вэ гэдэг ийм зохицуултыг зааж өгсөн учраас тодорхой аймаг, сум, багийн хэмжээнд бол эрүүл бүс гэдгийг одоо баталгаажуул тэргээ хүлээн зөвшөөрүүлэх улмаа тэндээсээ мал аж ахуйн бүтээгдэхүүнийг экспортлох боломжийг бол одоо жишээ нь хоёр талдаа зөвшөөрүүлэх ийм асуудлуудыг л ярьж байгаа. Таны ярианд ч гарлаа хөдөөгөр ажиллаж хат малчид бас шүүмжилдэг. Мал эмнэлгийн тогтолцоо нураад унцаан. Тэгэхээр яаж мал ирүүл байх юм бэ? Бид өнөөдөр малаа угаалгахад хүртэл нөхцөл байдал хүнд байна гэдэг асуудлыг хүнддэг шүү дээ. Тэгэхээр мал эмнэлгийн тогтолцоог энэ хуулинд яаж авсан? За ер нь бол одоо мал эмнэлгийн тогтолцоог бол ер нь бүтцийн хувьд тусдаа одоо салбарын яамны нэг одоо агентлаг байдлаар мал эмнэлгийн ерөнхий газар гэдэг бүтцээр ажиллуулна. Тэгээд аймагта мал эмнэлгийн газар одоо сумдад бол мал эмнэлгийн тасаг хэлбэрээр 2-3 хүний бүрэлдэхүүнтэй ийм бүтц ажиллана. За мөн хажуугаар нь мал эмнэлгийн үйлчлэгээ үзүүлэх хувийн нэгжүүдийг бол уламж чадварчуулах тэдний яг одоо хурж ажиллах одоо малын норм стандартыг бол зөв тогтоож өгөх асуудал байдаг. Одооны хуулиар бол одоо жишээ нь 300 мянган малтай сумд нэг одоо мал эмнэлэг ажиллаж байхад хувийн мал эмнэлэг ажиллаж байгаа. Зарим сумдад 180 мянган малтай одоо сумд гэхэд 5-6 одоо хувийн мал эмнэлгийг нэгж ажиллах. Ингээд тодорхой стандартгүй тодорхой одоо малд үйлчлэх стандарт норм нь одоо тодорхой бишээс болоод хурц одоо мал болгонд хурц үйлчлэх ийм одоо боломж бололцоо бол бас хязгаарлагдмал байгаад байгаа. Малын генетик нөөцийг одоо нөөцийн тухай хууль батлагдсанаар одоо нэг малаас авах ашиг шимийн хэмжээ нэмэгдэнэ гэж бол ойлгоод байна л да. Ер нь бол өнөөдөр бас малын тооноос илүү чанарт анхаарах шаардлагатай байна гэж яриад байдаг. Тэгэхээр яг энэ генетик нөөцийн тухай хуулиар нөгөө Монголын уламжлалт үйлдвэрүүдэд баталгаажуулах түүнийгээ дэлхийд одоо таваарлаг болгоод яг тэр нөгөө генетикийн худалдаанд оролцуулдаг ч гэдэм тэр боломжууд бас тусгагдсан болов. Монгол улс өнөөдөр нэг 40 гаруй төрлийн үйлдвэрийн ухааны одоо мал аж ахуйн малын одоо генетик нөөцөл бүртгэлтэй байгаа. Энийг улам одоо уламжлалыг хадгалах, хамгаалах, бүртгэх энийг одоо нандинж хадгалах ийм зохицуултаас гадна бас одоо бусад одоо дэлхийн улс орны өндөр өрших шимтэй одоо малын генийг бас оруулж ирэхтэй ямар стандарт зөвшөөрөл нормтой тийм одоо ямар зохицуулт байх юм гэдгийг оруулж ирэх. За хоорондын эрлэг зөвлөлтийн асуудал дээр бас тодорхой хяналт тавих. За хэлтүүлэгчийг ашиглахдаа бол заавалжгүй одоо тэр мал үржлийн техникчийн одоо зөвшөөрөл хяналтанд ор хийлгэх тэгснээрээ одоо энэ малын удам өгсийг ийм хэлбэрээр нь сайжруулна. Энэ одоо унган үйлдвэрлэх шинжийг ингэж хадгална гэдэг ийм зохицуултыг бол төрийн хяналтанд ороо явуулах нь зүйтэй. Хин хамаагүй дуртай малчин, дуртай хэлтүүлэгчийг хаанаас ч хамаагүй авдаг энэ замбраагүй одоо энэ одоо харилцааг бол зохицуулнаа гэж тооцож байгаа. Тэгэхээр яг чуулганд оролцож байгаа 830 гаруй малчтын төлөөлөл ер нь ямар байр суурьтай байх юм бэ? Та энэ дээр бас мэдээлэл одоо нэгтгээд нэг мэдээлэл өгөөч. Тэгээ ойл ярилцлага байна. За малчтай сая одоо зөвлөгөөний үеэр уулзж байхад бол ерөнхийдөө малын түүхийдийн үн одоо малын түүхийд бэлтгэлийн одоо тогтолцооны асуудал, бэлчээрийн даацын асуудал, за малын хөлийн татврын асуудал, одоо малчтын нийгмийн асуудал гэж маш олон сэдвүүдээр бол ярилцах хандлагатай ажиглагдж байна. Ер нь бол бид нар энэ зөвлөгөөний үеэр бол малчт руугаа чиглэсэн тэднийхээ үгийг сонсох гэсэн нэлээд цагийг бол бид нар 11-аас 1-т үргэлжлүүлээд өдөөс хойш 4 хүртэл бол дан малчтуура яриулах. За тэндээс гарч байгаа санал онолыг цаашдын одоо энэ хоёр хуулийн төсөл болоод салбарын яамны одоо үйл ажиллагааныхаа одоо зорилт төлөвлөгөөний хэрхэн одоо тусах уу, ямар оновчтой санаачлагуудыг бас малчт маань гаргаж байна гэдэг гол санаануудыг бас сонсох. Тэр утгаараа салбарын сайд бол бас бүрэн сууж энэ уулзалт зөвлөгөөнд л оролцож байгаа. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч студид ирж ярилцлага өгсөнд. За тэгэхээр Монголын мэдээ сувг бол малчтын зөвлөгөөнөөс мэдээллийг одоо газар дээрээс нь шууд дамжуулан хүргэж байгаа мөн яг салбарын яамнаас мал аж ахуйн салбарт ямар бодлого чиглэл баримталж байгаа юм бэ? Өнөөдөр бол мал аж ахуйн салбар дотоодын нийт бүтээгдэхүүний бол бас 14%-ийг ажиллах хүчний бол 28% ингэж хамардаг том салбар. Дээрээс нь эдийн засгийн гол хөшүүрэг болох боломжтой гэдэг олон агуулга байдаг. Тэгвэл яг мал аж ахуйн салбарт тулгамддаг асуудлыг шийдвэрлэх хоёр гол хуулийг бол батлахад малчтын бас одоо санаа бодол дээрээс нь малчтын дэмжлэг бол тодорхой хэмжээнд орохоор болж байгаа юм байна.